Баянзүрх дүүргийн хувьд нийслэлийн хамгийн том нутаг дэвсгэртэй буюу 124.4 мянган газар нутагтай. Үүнээс 23610 иргэнд 1350 га газрыг иргэний гэр бүлийн хэрэгцээний зориултаар өмчлүүлжээ. Харин газар өмчлөлийн цахим системийн сонгон шалгаруулалтаар нийслэлийн 52 байршлаас 2 байршилд нийт 1440 иргэнд газар өмчлүүлжээ. Тэгвэл одоо 20 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах Багцуураа болон Ихцуураа гэх нийт 120 га газраа сонгогдсон иргэдэд газар өмчлөх өргөдөл баталгаажуулах ажлыг явуулж байна. 2 дугаар ээлжинд бол Ихцуур манай Баянзүрх дүүргийн одоо иргэдийн ярьж байгаа нь Улиас таан буюу 20 дугаар хорооны хэсэгт бол Ихцуураа, Багцуураа таам гээд хоёр амд 332 иргэнд одоо газар өмчлүүлэхээс одоо өнөөдрийн байдлаар 198 иргэн одоо өмчлөлд сонголт одоо сонголт цахимаар одоо сонголтын үйл ажиллагаа явагдчихсан. А ингээд 10 хоногийн дотор одоо ирж бүрдүүлэх юм жоонтой байгаа. Энэ зүгээр дагуу манад одоогийн байдлаар 198 иргэн ирж бүрдүүлээд байна. Ер нь иргэдэд маань бүрдүүлж байгаа байл бол өнөөдөрт бол нилээ идэвхтэй явж байна. А урд нь одоо бас нэг удаа цахимаар одоо өмчлөл явагдсан учраас бас одоо нилээ иргэд маань бас жоо ойлгоч нилээд ойлгочихсон. Нилээд мэдээлэл авсан байдлаар юм байна. Харилцаж байна. Тэгэхээр үзэгчтэй газар өмчлөхөөр өргөдлөө баталгаажуулахаар болсон иргэдийн хувьд за энэ сарын 26-ны хүртэл бол сонгогдсон харьяа дүүгийнхэн газар бол бүртгүүлэх ёстой. Ингээ үзэгч та бүхэндээ бас ямар баталгаажуулалтын материалыг бүрдүүлэх шаардлагатайг дэлгэрэнгүйгээр нь харууллаа. За энгийн тулд мэдээж хэрэг хамгийн түрүүнд бол өргөдөл бол гараар бичсэн байх шаардлагатай. За мөн түншлэн хорооны засаг даргын тодорхойлолт, цахим үнэмлэхийг хуулбарын хамт бат байлгах ёстой. За мөн түншлэн бас заасан газраас кадастрын зургийг за тухайн сонгогдсон байршлын дагуу кадастрын зургийг бол гаргуулах шаардлагатай юм байна. Тусгай тохиолдолд тэгэхээр өөрөөсөө ингээд хүнээр ингээд төлөөлүүлээд юу яцдаг юм байна. Нөгөө цахимаар оруулаад одоо сонголтоо хийлгэцдэг юм. Нөгөөх нь нөгөө иргэд нь болохоор сонгосон байршлын өөр газар сонгочихсон байх жишээд. Одоо шивэл Багнуурт ч юм уу сонгонд хайрханд сонгогдчихсан иргэд манай дээр одоо хурж ирээд бодлоод одоо ийм бас байдал гарч иргэдэж ша одоо гол нь мэдээлэл одоо өөр хүнээр ингээд харьцуул мэдээлэлд цахимаар одоо оролцсон учраас бас нэг ийм байдал гарч ийн. Би дөнгөж иргэнийхээ өмчлөхийг үзүүлээ, тийм хуулбар аваад тэгэл одоо кадастрын компани явах гэж байна л да. Тэндээс очиж кадастрын зурган хийсгэж яваад тэгээд энэ дээр зөвхөн баталгаажчих юм ба штэ ерөөсө. Тэгэж ерөөсө тэр газар мань бол өөр юу болоод эзэмшил эрхтэй болдог юм. Энэ цахим ажиллагаа ерөөсө энэ юу нэ иргэдийн ажил үйлчилгээнд их төхөмтэй юм. Яг чи зөв бид шиг явж гадраа үз нэг хүн дагуулж явж явна цаг чи зов зов муу тайван янз дрийж байдаг чи туучин байдаг чи за явж гадаа үздэг байлаа шүү. Одоо бол тэгээд яст үсгэн зэнт кадастрын зургад гараад тэгээд тэгэл хэн шууд авчдаг юм. Эцэст нь хэлэхэд газар өмчлөлийн 2 дугаар ээлжийн баталгаажуулалт энэ сарын 26-ны өдөр дуусгар болно. Сонгон хайрхан дүүрэх сонгогдсон иргэдийн хувьд 27 дугаар хорооны байранд, харин Багнуур болон Баханга дүүрэх сонгогдсон Улаанбаатар хотод оршин суудаг иргэд хаан улс дүүргийн соёлын төв ордон. Тэгвэл Баянзүрх дүүрэхт газар өмчлөхөөр сонгогдсон иргэд Баянзүрх дүүргийн өмч газрын харилцааны албанд очиж өргөдлөө баталгаажуулахыг дахин сануулъя.